Тэгээд бас дашрамд хэлэхэд энэ YWAM Дарханы YWAM маань биднийг маш ихээр ингээд дэмжиж, биднийг их бүх бололцоо гаргаж өгөөд өөрсдийнхөө байр ингэж тусалж байгаад их баяртай байна. Та бас баярлах ёстой шүү. Баяртай да. Дараагийн дуу дахиад нэг дуу байгаа шүү дээ. Тэр дууныхаа гоё онцгой түүх, хүмүүст амьдралд нь гэрчлэл болох хүч өгөх тэр түүхээс хуваалцаач та. Дараагийн дуу болохоор тэр нээрээ л тэр хайр намайг үргэлж дагуулсаар ирсэн гэдэг. Тэр нь утга санаатай байгаа. Тий. Заримдаа эзний хайрыг бид нар ингээд амьдралын нөхцөл байдалдаа автаад ч юм уу хойш нь тавиад мартчихсан байдаг. Харин үргэлж тэр хайр биднээс салдаггүй, хувирдаггүй, хаядаггүй, орхидоггүй. Тэр хайрын тухай зохиосон баг. Зүрх сэтгэлийн минь хайр гэдэг нэртэй дуу байгаа. За, сүүлд нь бүр алдаа өгчлээ. Яа тий ямар.